Улаан толгойн ордыг хэрхэн яаж хөдлөх вэ гэдэг нь олны анхаарлын төвд байгаа ч тодорхой мэдээлэл улсын хурлын гишүүдэд ч байхгүй байна. Өнгөрсөн амралтын өдрүүдэд Монгол Ардын намын бүлгийн 65 гишүүн ерөнхий сайдын уриалгаар хотоос гарч уулзалт хийж, энэ уулзалтаар таван толгойн ордын хилцээрийг хэрхэн яаж хийх вэ гэдэг дээр Монгол Ардын намын гишүүд байр сууриа нэгтгсэн гэдэг мэдээлэл хэвлэлээр гарсан. Энэ мэдээллийг Монгол Ардын намын гишүүд өгүүлсгэж байна. Энэхүү төрөлжид болсон уулзалтаар таван толгойн ордын асуудлыг хөндөөгүй, намын дотоод асуудлаа ярьсан гэдэг мэдээллийг зарим гишүүд нь өглөө. За, таван толгойн асуудлаар Ардын намын бүлэг бол ямар нэгэн байдлаар хотоос гадуур гарч тийм хурал бол ерөөсөө зохион байгуулаагүй. Засгийн газар болон улсын хурал үйл ажиллагаагаа илүү их сайн уялдуулах, гүцэтгэх засаглалтаагаа дэмжих тийм талын үйл ажиллагаа болсон. Таван толгойн асуудал ер нь албан ёсоор бүлэгтэр яригдаагүй байгаа. Тэгээд удахгүй яригдаж эхлэх байх. Тэгээд засгийн газар маань тодорхой хэмжээний таван толгойн дээр ажиллах хүсэлтэй одоо аж ахуй нэгжүүд гадаадын байгууллагуудтай сан солилцох гэрээ хэлэлцээрийн одоо хийх анхны зөвшөөрөл хийх тийм харилцаа ярилцах яранд бол явж байгаа гэж бид нар ойлголт авч байгаа. Улсын хурлын 65-ын бүлэгт бүх эрх мэдэл бий. Гэтэл том төслүүдэд хөдөлгөнө гэдгээсээр тодорхой мэдээлэл байхгүй байна. Үүний цаана таван толгойн хэлцээрийг эрх баригчид нууцаар хийх гэж байна гэж сөрөгчний бүлгийн гишүүд үзэж байна. Бидэнд ямарч мэдээлэл өгөхгүй одоо ийм болчиход байгаа шүү дээ. Яруусаа одоо бодтоо мэдээлэл хангахгүй бүх юм хаалнаа цаана тодорхой тэр нууц бүлгэрлүүд нууц хувилдааны зарчмаар юм шийдэт байгаа байхгүй. Ялангуяа ард түмний эрх ашиг хүндсэн асуудлууд нээлттэй олон түмэнд ил тод яригдах ёстой шүү дээ. Хилцэгдэж ард түмний саналыг тусгаж чийдэх ёстой. Тэгээд энэ бүгдийн хаалта хаалнаа цаана ингээд тохирчоод наа нэг олон хүмүүсийг мангартуулж байгаа л тэгээд хүссэн шийдвэр гаргаа явуулдаг. Энэ тогтолцоо өнөөдөр өөрөө бол та энэ сонгуулийн үрдэнд гарсан бас нэг том гажиг байна гэдэг нь хагдаад байна. Яг одоогоор дуулуурхай хөндөлдүүрийн амнаас гаргасан ажлын хэсэг бүгд найрамдах хятад ард улсын Шинхуа компанитай хийж байгааг хэлэлцээр үргэлжилж байгаа юм байна. Тодорхойлбол таван толгойн ордын 49% хөрөнгө оруулалт хийх оператор компаниар бүгд найрамдах хятад ард улсын Шинхуа группыг сонгох, мөнгө 51% нь үндэсний компаниудыг сонгох уу гэдэг асуудал эцслээгүй байна. Анхаарал татсан нэг асуудал бол өмнө бүгд найрамдах хятад ард улсын Чалко компаниас зээл авахтаа хийсэн хэлцээрийг Алтан уугийн шинжлэх ухааны газрын үйл засагтаа Чалко компанитай хийсэн гэрээг 5 жилээр сунгажээ. Тиймээс одоо таван толгойн ордын хэлцээр дээр 3-р орны оролцоо хумигдж зөвхөн бүгд найрамдах хятад ард улсын компанитай хэлцээрээ үргэлжлүүлэхээсээр гарц үлдээгүй байна. Хэрвээ энэ хэлцээр дээр 3-р улсыг оруулвал Монгол улс арбитрийн шүүхэд очих эрсдэл бий болох юм байна. 51 рүүгийн төрн ороод 49 рүүгээ үндэсний компаниудаа оруулж байгаа бол түнж гэдэг юм уу тийм ийм хөвлөрүүдийг магадгүй одоо тэгээ нэг баталгаатай юм ерөнхий сайд хэлж байгаа тэрний өөрөө юу гэсэн үг вэ? Манай гишүүдийн хардлагч гэсэн явсан. Энэ их хурлаар орохгүй явуулчих гэдэг юм биш үстэй гэсэн. Тэгэхээр энэ бол эхний удаа бол бүлгээр заавал оролцоо хэлцүүлнэ. Тэгээд улсын хурлын чуулганаар оруулна. 3-р орныхан гээд манайхан бас хүсээд байгаа хөө Японд ч гэдэг юм уу, Оросын талтай ч гэдэг юм, Америкийн талтай яга ярьж болдгоо гэдэг асуудлууд гарч ирж байна шүү. Тэгэхээр нөгөө нэг 5 жилийн гэрээч нь арбитрийн шүүх рүү явна да тий. А зүгээр хятадын талтай Шинхуа ч юм уу, одоо хятадын нэг төрлийн ч юм уу томоохон компанитай өнөхөр ойлголцож чадах юм бол тэд өөрсдөө дотооддоо асуудлаа шийдэх. Тэгэх юм бол манай дараа давуу тал гараад ирэх байх. Тэгэхээр тийм хөвлөөрөө хятадын талтай ярьж явахыг үгүйсэх. Таван толгойн ордыг барьцааж Батуулдын засгийн газрын үед 350 амрикт долларын зээл авсан, одоо үлдсэн 70 амрикт долларын зээлийг ирэх 4 сарын 1 гэхэд барагдуул дуусна. Ийхүү таван толгойн орд анхудаа улстай 100% ашигтай өгөх боломж бүрдэж байна. Ийм үед таван толгойн хэлцээрийг улстай ашигтай хувьбараар хийх ёстой гэж гүшүүд үзэж байна. Одоогоор Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэ таван толгойн асуудлыг засгийн газар дур мэдэн шийдэхгүй заавал улсын хурлаар оруулна гэж мэдээлсэн ч хэзээ улсын хурлаар орох нь тодорхойгүй байна. Харин таван толгойн ордыг эрх баригчид ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө хөдөлгөж бүгд найрамдах хятад ард улсаас их хэмжээний зээл авахыг гэдэг болгоомжлол бас байна. Шинэ парламент бүрэлдэж эхэлснээс хойш анхны намрын чуулган энэ 7 өнөгт хаалта хийнэ. Эрх баригч Монгол Ардын намын гишүүд чуулганы хугацаанд чамгүй олон